Hi, zero. Энэ бол миний channel дээр орж байгаа анхны бичлэг. Тийм болохоор би ер нь жоохон сандарч байна. Гэхдээ дараагийн бичлэгэн дээр юу хийхээ сайн мэдэхгүй байна. Тэгээ дараагийн бичлэгээр сандрах нь гайгүй болчих байхаа. Тэгээд та нар дараагийн бичлэгээр юу л лайк болон sub аа дараад, тэгээд юун дээр comment хэсэг дээр бичээрэй. Тэгээд энэ бичлэгэн дээр би юу хийхээ мэдэхгүй байна. Yeah. Тэгээд би болохоор дараагийн бичлэгэн дээр юу хийхээ гэхээр comment хэсэг дээрээс хамгийн их лайк авсан хэсгийг нь би дараагийн бичлэгэн дээр оруулах байгаа. Тийм болохоор ер нь олигтой бичээрэй. Yeah, би тэгээ нэг санаа оллоо. Сая бодож байж байгаа нэг санаа оллоо. Дараагийн бичлэгэн дээр та нар comment хэсэг дээр асуулт өгч би тэрийг уншаад хариулъя. Yeah. Одоогоор бол би зүгээр л юу сонирхдаг байсан сонирхол энэ. За, тэгээд би энэ одоо нэг хэсэг аймар легогоор тоглох дуртай байсан. Аймар цуглуулдаг байсан. Тэгээд одоо бол цуглуулахаа больчихсон. Тэгээд дараа нь болохоор би зураг зурах сонирхол байсан. Гэхдээ яагаад ч зурахаа больчихсон. Аймар сонин. Уйдаа ч юм уу. Ер нь жоохон уйтгартай санагдаад би зурахаа больчихсон. Тэгээд лего сонирхдаг байсныхаа дараа машин сонирхож эхэлсэн. Тэгээд жижиг машинууд цуглуулад тэрүүгээрээ би ингээл нэр мэр өгөөл хүч өгөөл аймар тоглодог байсан. Тэгээд бараг энэ бичлэг бараг дуусч байна дөө. 1 минутын бичлэг л бараг болох байх. За за, bye. Дараагийн бичлэгэн дээр тэр comment хэсэг дээр асуултаа тавьчихаарай. А тий, тэгээд бичлэг дуусахаас өмнө нэг юм анхааруулж байна. Тэр дараагийн бичлэгийг би 75 sub хүрээд 1K like энэ бичлэг авбал би дараагийн юугаа бичлэгээ эхлүүлнэ шүү.